Сайн бацхан уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр цэвэршилт секси амьдралд нөлөөлөхгүй гэсэн цуврал подкастыг эрхэм сонсогч танд хүргэж байгаа. Тэгэхээр өнөөдрийн маань зочноор Адам эрэгтэйчүүдийн эмнэлгийн эмч, анагаах ухааны доктор Нансалма эмч маань хүрэлцээрсэн байгаа. За эмчтэй энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Чамдас энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр өмнөх подкастаар болохоор зэрэг бас эмэгтэйчүүдийн эмч урьж оролцуулаад тэгээ ер нь яг одоо энэ цэвэршилт одоо цэвэршил гэдэг ер нь бол өвчин биш юм аа, яг л нөгөө амьдралын мөчлөг юм аа гэдгийг бас бүсгүүчүүдтэй ойлгуулахыг хичээсэн байгаа. Тэгээд яалтчүүд гихтээ цэвэршилт одоо яг энэ явагдаж байгаа энэ нэг мөчлөг байгаа штэ тий. Энэ үед яалтчгүй юм секст хийх одоо дур хүсэл буурах гэдэг юм уу, заас одоо өтрийн хэсгээр хураашаалт үүсгэж гэдэг юм уу, тэгээ ийм асуудлууд үүсэ дэдгэл та. Тэгэхээр тий нөгөө сэтгэл зүйн хувьд ч гэсэн нөгөө юм байна тий. А дургу болох ч гэдэм юм, секс их одоо бэлгийн ажил их дургу болох ч гэдэм юм. Тэгэхээр таныг өнөөдөр урьж оролцуулсны гол утга учир нь болохоор яг энэ үед тэгвэл нөгөө ирчүүд маань тий, аам нар маань, ир нөхрүүд маань нөгөө биднэрт яаж хандах хэвээр байдим бэ гэдэг үүднээс нь бас асуумаар байна. Тэгэд 40 гарсан ир хүний хувьд тийм ээ бас секси амьдрал нь ямар байдим бэ? Ирэхтэй эмэгтэй хүний хувьд мэдээж өөр байгаад штэ тий. Тий. За тэгэхээр 40 гарсан эрэгтэй хүн гэдэг нь эд нас гэдэг. 40 дарсан эр, 40 дарсан ат гэдэг монгол үг гэдэг тийм. Аа тэгэхээр эрэгтэй хүний бэлгийн дур хүсэл бол энэ үед буурах болоогүй гэдэг. Аа гэхдээ 45-аас дээш ер нь бол бэлгийн үйл ажиллагаанд бацрын бууралд орж ирж болно. Аа цагаас эрт хэрвээ бэлгийн дур сонирхол эрэгтэй хүнд буурах гэдэг бол тухайн хүний өөрийнх нь нэгдүгээрт таргалалттай, хоёрдугаарт тамих, гуравдугаар чихрийн шижин өвчин, дөрөвдүгээр цоцны хатуурл буюу артерийн даралт ихсэх өвчин. За дээрэс нь нөгөө бусад хавсарсан өөр эмгэхгүүд буюу элэгний бүрний архаг, одоо бүр их хүндрэлийн одоо үедээ буюу сүлийн шатууд эднэр бол бэлгийн амьдралд нөлөөлдөг байна. Аа тэгэхээр одоо энэ насны хүмүүс ерөнхийдөө бол бэлгийн дур сонирхол нь ихэнхдээ буугаагүй болооч бас яг эрэгтэйчүүдэд бас эмэгтэйчүүдийн адил бэлгийн сонирхол буурах гэдэг асуудал бас эрэгтэйчүүдэд гарч ирдэг. Аа тэгэхээр ер нь одоо дунд эргэм насны болон ахмад насны эрчүүдэд энэ бэлгийн дур хүсэл буурах байдлыг одоо хожуу эхлэх бэлгийн дуршил буюу бэлгийн даавар буурах гэдэг юм эмнэлгийн нэр томьёо байдаг л да. Аа тэгэхээр энэ үед бас эрэгтэй хүнд ч гэсэндээ бас асуудлууд тулгарч эхэлдэг. Нэгдүгээрт одоо шодоо өвчрөхөөр хангалттай хатуу болж өгдөггүй. А эсвэл суцны хатуурад нөгөө суцны эмгэгтэй болоод ирсэн даралтны эмгэгтэй юм уу, эсвэл одоо чихрийн шижинтэй хүмүүст хангалттай дүүрээгүй шодоо одоо цусаар дүүрэх ёстой шүү дээ. Гэтэл энэ процесс бүрэн яв гэдэг үгс болоод хурдан өрөн шингэн гадагшлахаас өмнө тавьчихдаг эрэгтэй хүнд. Тэгэхээр нөгөө хурдан дуур тавих эмгэг биш, хурдан одоо дуур тавих гэдэг нь өрөн шингэн гадагшлахыг хэлнэ тий. Гэтэл хурдан буух асуудлууд гарч ирдэг. Энэ нь болохоор суцны асуудалтай холбоотой. Хоёрдогт бэлгийн дур хүсэл буурах нь одоо нөгөө шодоо дүүрэхэд одоо буюу одоо тэр цусаар дүүрэх процессд тархинд үүсдэг сэрлийн хэмжээ энэ үед арай жоохон багасад ирдэг учраас одоо бие махбодын хүрэлцэх мэдрэмжээр буюу эрэгтэй хүнд ч гэсэн ялгаагүй илүү одоо илэх, таалах, үнсэх, хүрэлцэхтэй юм физикал гэдэг нь бие махбодын юм бодит хүрэлцээ илүү шаарддагдаж ирдэг. Тэгэхээр бас эрэгтэй хүн ч гэсэндээ бас адилхан эмэгтэй хүнээсээ илүү халамж анхаарал бас хүсэх хэрэгтэй болно гэсэн үг. Тэгэхээр энэ насны хосуудын хувьд өөрсдөө энэ асуудлаа илүү одоо мэдж байгаа мэдлэгтэй байх юм бол эмэгтэй хүний хувьд одоо жишээ чигшилт буурах гэж ярьж байна тийм. Аа чигшилт буурах дээрээс нөгөө хангалттай чигшилт буурахаас гадна одоо нөгөө хилүү өдөөгдөх, хилүү маань өөрөө хамгийн том чухал одоо секс эрхтэн гэж ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр хилүү бас өөрөө бас яг шодоотой адилхан хөвчрдөг. За тийм үү. Тийм. Тэгэхээр энийг бол хилүү хөвчрөх гэж бас ярьдаг. Тэгэхээр хилүүний цусаар дүүрэх процесс маань хилүү томрох, тэгээд дээрээс нь нүтрэний шингэн гарах энэ процессын сэрлийн процесс маань удааширч ирдэг. За. Хуучин бол одоо маш хурдан одоо 30-аас 40 наснаас маш хурдан одоо сэрлэн хөдлөөд эмхтэн үнийч гэсэн тэгтэй өтрөө чигшээд ингээд нойтор гэдэг бол энэ процесс хугацаа нь удааширч ирдэг бах нэ. Тэгэхээр аль аль талдаа төвчээр одоо ойлголцол гэдэг юм хэрэгтэй болох болохоос бэлгийн амьдрал дуусах ягаачгүй. Ааха. Тий. Аа тэгээд нөгөө талаас яг энэ үед аль аль талаас биологийн нэмэлт бүтээгдэхүүнүүдийг бас
нэмэлтээр хэрэглэж байж болно. Суцсны ханын одоо уян хатан чанарыг хатууруулахаас нь одоо сэргийлдэг биологийн бэлтэмлүүдийг бас нэмэлтээр хэрэглэж байж болох нь байна. Хамгийн гол асуудал тамхи. Тамхинаас татгалзах хэрэгтэй. Илүүдэл чингүү байх хэрэгтэй. За илүүдэл чинтэй мөртлөөч бэлгийн амьдралын сайн хүмүүс зөндөө байдаг. А тэгэхээр хөдөлгөөн маш чухал байдаг. Хөдөлгөөн хийх гэдэг маань тухайн хүний зүгээр хүмүүс нэг ойр зүрийн гэр орон дотор хөдөлгөө ярддаг бол энэ бол тухайн хүний зүрхний цохилт ихсээд хүлс гарах хэмжээний буюу 7 хоног дор хаяж энэ 3-4 удаа тэгээд 30 минутаас дээтлэн 2 цаг хүртэл ийм давтамжтайгаар тухайн хүн дасгал хийжээвэл энэ маш олон төрлийн өөрийн туртай хэлбэр байж болох нь шүү дээ. Заавалчгүй зааланд очи гүү гэдэг тийм шаардлага бол тавигдахгүй явган явахдаг гоонох тенст олох юу ч хийж болно шүү дээ тий. Тэгээд би өнөөдөр тантай ярилцсан гэж бодож байгаа та бүр энийг бүр асуумаар санагдаад байна укгүй яа. Тэгэхээр зэрэг бид нар дээр нэг найз хүмүүдээрээ ярьж суужаад нэг ийм яриа өрнсөн. Тэгэхээр найз хүмүүдийн яриа бол хин нэгэндээ зөвлөгөө зөвлөмж өгөх биш. Яа тэгэл бид нар тийм одоо мэрэгжлийн төвшний хүмүүс биш шүү дээ тий. Тэгээд би зүгээр өнөөдөр 40-од насны бүсгүйчүүдийг төлөөлөөд энэ сууж байгаагийн хувьд яг энийг асуумаар санагдсан байхгүй. За бидний дунд ямар яриа өрнсөн гэвэл ийм болсон. Бид нар одоо за нэг 20 насндаа ч юм уу за 18 та эрт байлаа гэхэд 18 та гэж одоо секси амьдралд одоо анх одоо бэлгийн хайцаанд орж үзлээ гэж бодъё. За мэдээж яг миний хувьд ч юм бидний одоо тэр ярьж байгаа хүрээнд донд те төрөн төрөлөө нэг ойлголтоо одоо юу гэдэг секс гэдэг юм чинь нэрээ ямар гоё юм байдаг юм бэ гэдэг тэр амцыг одоо мэдрэхгүй байсаар байгаад ингээд төрчихөж байгаа байхгүй юу. За анхныхаа хүүхдийг гаргаад хүнтэй нөхөртөөгөө суугаад. За тэгээд тэрний дараа ингээд нөгөө төрөлтийн дараах өвдөлт одоо нөгөө ойдолтой төрсөн байгаа тий. Тэгээ юу нөгөө нэг хүүхд рүүгээ анхаарлаа хандуулаад нөгөө секс гэдэг юм мартагдчихаа нэг хэсэг. За тэгээд за ингээд байж байтал яг нэг юм 25-аас 30 наснд ч юм уу тий. Яг жинхэнэ утгаар нь нөгөө хөөх секс гэдэг юм чинь бэлгийн ажил гэдэг юм чинь ийм сайхан байд юм уу гэдэг эмийг ингээд мэдэрч эхэлж байгаа үе байгаа юм л да. За ингээ байж ит 30 гараад явангууд нөгөө нөхрүүд маань тэр ид нөгөө хортой байсан үе шиг одоо ингээд бэлгийн сонирхол нь буураад тэгээд нөгөө одоо тоонд буурдаг ч гэдэм юм уу те тэгээ нөгөө амьдралын явцад бид нар чинь тэр болго нөгөө дөнгөж танилцчихсэн үе шиг ч юм уу те ойрхон ойрхон хийхэ болдог ч юм ингээд холдоод эхэлдэг. За ингээд явж байтал 40 ха өрцгэчлээ. Тэгсэн чинь нөхөр бол тий бараг л шөндөө нэг ганц удаа ч юм уу те нэг ийм байдалд орчоод идэг. Гэтэл нөгөө эмэгтэй хүн маань хүсээд идэг. Тэгээд ингээд байж байтал яг уу зүгээр энэ амьдрал дээр байтгал зүйл одоо бас мана нэг найз эмэгтэй бас эргээд нэг 20-д одоо 27-8 орчимд насны одоо эрттэй та учирсан байгаа байхгүй. Тэнгүүт яг нөгөө нэг тэр нөгөө хүсээдээс нөгөө ирч хүчийг тэр залуугаас авсан байгаа байхгүй нөгөө айгуу гоо. Гэтэл тэнчээ нөгөө нөхөр маань болохоор зэрэг нэг ийм жоох асуудалтай байгаад байдаг. Тэгэхээр одоо энэ дээр яах вэ? Ингээд байж байтал хамгийн харамсалтай нь нөгөө бүсгүйчүүд юм байна, эмэгтэйчүүд юм байна. Нөгөө цэвэршилт гээд тий. Үгүй ингээд 40-оос дээш гарах гад тааштай. Тэгэхээр ингээд бид нэр уул нь бол ингээд өөртөө хүсээд байдаг. Гэтэл нөгөө нэг нөхрүүд маань бас энэ нь ингээд буурчаад байдаг. Одоо энэ дээр хамгийн гол нь мэдээж ямар ч мэрэгжлийн хүн бол одоо сэтгэл зүйч бол юу гэдэг нь сайн ярилцлаг гэх байх л та. Тэгэхээр таны зүгээс яг эмчийн хувьд энэ дээр ямар зөвлөгөө өгөх вэ? Яах ёстой вэ одоо? За мэдээч хэрэг энэ дээр айгүй хэцүү асуудал гарч ирж байгаа нь нэгдүгээр одоо бэлгийн сонирхлын өтөвхтэй нас гэдэг бол хүн бүрт харилцан адилгүй байдаг боловч ер нь бол эмэгтэй хүмүүсийн одоо нөгөө хүүхэд ойрхон төрүүлэх хөхүүл байх жирэмсэн байх гэдэг асуудал нь өөрө бэлгийн дааврын нөлөөгөр эмэгтэй хүний бэлгийн дур сонирхолд сөрөг нөлөөлчдөг. Нөгөө талаас эмэгтэй хүний өөрөө өөртөө итгэлтэй байдал бас алдагдаж эхэлдэг. Ягаад гэхээр нөгөө нэг урдын сайхан гойлог бие хаан алдагдаад тархалах, одоо язрах тий өмнө ичнээ сайхан хүүхэн авч суужилаа гэдэг нөгөө тэр мэдрэмж нь өөрөө өөртөө тэр хүн таалагдах тийм байдал нь бас буураад ирэхээр эмэгтэй хүний өөрөө өөртөө итгэлтэй байдал нь бас алдагдаад эхэлдэг. Эрэгтэй хүний хувьд ч гэсэн одоо нөгөө талаас эмэгтэйчүүд эрчүүдийг ойлгохдоо эрэгтэй хүн бол бас нэг юм секс машин коноп даруул өчирж идэг тий намайг хүсэж явах хэвээр миний хүссэн бах үед секс хийж явах хэвээр гэдэг ийм айхтар хатуу шаардлагыг хүүхнүүд эрэгтэйчүүдэд тавьтгал та нөхөртөө. Гэтэл хүн гэдэг бодгаал өөрө би махмад тий энэ бол биологийн нэг амтан. Тэгэхээр нөгөө хүний сэтгэл зүйн хувь талаас нь одоо юу гэдэг юм сэтгэл зүйн тийм их сонирхолтой үе буюу романтик үе гэдэг юм байна. Хүний хувьд одоо нэг 3-4 жилэл үргэлжилдэг юм байна л да. Тэрийг бол сэтгэл зүйч
юм бүр мэндэгтэн профессор гадаад юм олон улсын эмчнэртийн сексийн сургалтын дээр ярьж байсан. Тэгэхээр энэ үедээ хүмүүсийн тархи нь өөрөө маш их сексийн бодол сэтгэлийг агуулж байдаг учраас бэлгийн дур хүсэл нь маш өндөр байдаг. Тэгэхээр тархи бол хамгийн том секс эрхтэн. Тэгэхээр хүмүүс бодохдоо зөвхөн шодоо өтрийн хоёр л сексд оролцдог юм шиг ханддаг. Гэтэл нэрээ яг тэгдэг. Тэгэхээр нөгөө тархинд үүсэж байгаа сэрлийн процесс хэр их хүчтэй байх тусам тухайн хүний дахин давтан хөвчрөх иргэн сэргэгч гэж ярьдаг. Энэ процесс үүсч идэг бах нэ. Гэтэл нөгөө нөхөр эхнэр хоёр хайргуудаа ч юм уу би биэндээ хайргу болсондоо дахин хөвчрөл үүсэхгүй байгаа юм биш. Нэгдүгээрт нөхцөл байдал. Нөгөө гэр орны нөхцөл байдал тий. Тэр хүмүүс нөгөө тэр анхны уулзчихсан шиг тэр халуун дулаан ур амьсгалыг бүрдүүлээ гэтэл хажууд нь хүмүүс нь унтчихэдэг. Тэгээд монголчуудын гэр орны нөхцөл ямар хуулаа тий. Нэг дундлагын өрөөнд зөвхөн аав ээж хоёр нь хойлох нь унтдаг айлууд их зөвхөн шүү дээ. Нөгөө баах хүмүүс нь өрт нь ороод ирдэг ч юм уу тий. Эсвэл өглөө хоёулаа нэг сайхан ингэдэг нэг ирэхлэх гэж итэл хүүхдүүд нь ороод ирэн ч гэдэг юм уу те ингээд том болсон хүүхдүүд тэрийг ингээ ойлгохгүй нөгөө багаас нь нөгөө хувь хүний орон зай гэдэг ойлголтыг хүүхдүүдээ багаас нь монголчууд тэгж нөгөө өсгөөгүй тэр нь одоо бидний эдийн засгийн холбоотой те хоёрдугаарт нь эрэгтэй хүн бол нөгөө маш их сэтгэл зовнилтой байхлаэр бэлгийн үйл ажиллагаанд сөрөг үйл ажиллагаа сөрөг юмнууд гарч ирдэг тэр нь одоо нөгөө эрэгтэй хүн бол одоо гэрийн том асуудлуудыг бодчихдаг те хүүхдийн маань сургалт байрны төлбөр одоо машин гараж одоо юу гэдгийг те за дээрэс нь одоо нэг тэр их хэчтэй гिचгэнс энэ сард гिचгэнс гэдэг энэ том эдийн засгийн асуудлуудыг нэгдүгээр орондоо авч ирдэг эхнэрүүд болохоор нөгөө жижиг асуудлуудаа бас орондоо авч ирдэг тэгэхээр нөгөө намаг тэгсэнгүү, намаг тоосонгүү, надад тийм авч өгсөнгүү, намаг тэгэж ингэж сэтгэл гаргаж яхад хариу ингэсэнгүү ч гэдэг юм ингээд нэг юм жижигэн жижигэн тэгэхэд ингэж исэн гэдэг асуудлуудаа мартахгүй. Тэгээд нөгөөт хамаг тэр асуудлуудаа орныхоо ажилтайгаа холиод ирэхээр нэг юм биендээ нэг юм тунсан байдал аль алинд нь л гарч ирээд. Гэтэл эрэгтэй хүн бол сексийг ер нь бол ихэнхдээ сексэл гэж бодож секс хийдэг бол хүүхнүүд тэрийг дандаа нөгөө сэтгэл зүйтэйг олбож хайр дурлалтай олбод энэ хүн надад хайртай уулзраа секс их өстө. Энэ хүн хайртай уулзраас надыг ингээл ер нь өөрийн оролдонгууд л одоо жишээ нь гэтэл тэр хүн ажил дээр маш их стресстэй байх юм бол тэр үнэхээр асуудал үүсгэнэ. Хоёрдугаарт нь тэр хүмүүсийн нөгөө сэтгэл зүйчийн хилдэг шиг ойлголцол гэдэг юм жишээ нь би ямар байрлалд нэгдүгээр дуртай юм. Хоёрдугаарт яаж өдөөгдвөл би илүү дуртай юм. Эрэгтэй чинь аль аль одоо байрлалаас гадна одоо чинь энэ эндээ хүрэлцэхэд хүрэхэд үнсэхэд ч гэдэг юм уу тий дуртай гэдэг ийм юм аа би биэндээ ойлгомжтой хэлж өгдөггүй хэлэхэр одоо нөгөө айц төрдөг чи хаанаас энийг мэдсэн хин дээр энийг торшчихв гэдэг ийм амар асуултанд унахгүй гэдгээсээ үүдээ бүр одоо яхав жоохон хөвтэйх нэр хэлэх юм бол манай найз гэдэг гэж ялээ хоёлаа нэг төгөө туршаад үцэх юм уу ч гэдэг юм уу ингээд нэг юм хэлэхээсээ хүртэл имэдэг бахан. Тэгээд нөгөө талаас эрэгтэй эмэгтэй хүмүүсийн нөгөө сэрлийн өдөөгдөх хугацаа нь нас наснасаа болоод өөр өжидэг. Тийм тэгэхээр нөгөө сая миний хэлээд байгаа нь цэвэршилтийн насанд ихт эрэгтэйчдэр эмэгтэйчдэр аль алиных нь тэр хөвчрөх, өтрөө чигших, бэлэн болох процесс аль алинд нь удаашрахан байна. Хоёрдугаарт нь одоо нөгөө удаашрахаас гадна эрэгтэй хүн хурдан дур тавьчдаг. Нөгөө маш хурдан хугацаанд өрнөл үедээ ороод өрийн шингэн гадаг шилчдэг. Эмэгтэй хүн бэлэн болох хугацаа буюу одоо нөгөө хамгийн дурын тэтцэг хүртлэе хугацаа нь эрэгтэйтэйгээ зэрэг байхгүй болохоор нөгөө өрнөл гэдэг юм байхгүй. Эмэгтэй хүн эрэгтэй хүний нөгөө сексийн циклийнх нь одоо үе шатууд нь таарахгүй болохоор зэрэг дур тавьчихгүй чадахгүйгээс болоод ташаал авч чадахгүй. Тийм тэгэд ирэхээр энэ хүмүүс нөгөө тэр ташаалаа хаана сайддаг вэ гэхэлэр өөр хүмүүсээ сайж эхэлдэг. Сая удаа чинь хэллээ шүү дээ. Найз нь өөр залуу хүнтэй уулзраад тэгэнгүүт илүү сайхныг мэдэрсэн учраас гэтэл нөхөр нь энийг өөхгүй бүр араа дунтаад байна. Тэгэхээр нөхөр бас сэрвээ эхнэр нь ингээд сүултээ бас өөрийг нэхэхгүй бол бас нэг өөр хүн бас хайгаал явна шүү дээ. Тэгэхээр тэр чинь нөгөө гэр бүлийн бүх бат гэдэг чанарыг бүгдэрэнгээ алдагдуулна. Дээрээс нь бэлгийн замын халдварт өвчин ингэж мэдээч хэрэг ямар сайхан юм бах үү тийм. Тэгэхээр нөгөө энэ дээр хамгийн гол нь ойлголцол гэдэг нь маш үнэн. Тэгвэл би физиологийн хувьд одоо чинь хэрвээ үнэхээр энэ эмэгтэй илүү хүсэж байгаа бол тэр хүн эмчтэйгээ ярилцаад би одоо өшөө илүү хийхин тулд ч юм уу илүү байхын тулд
одоо нөхрийнхөө үргийг сайн гүйцэтгэмээр байна гэдэг ирчүүд их хэрэгтэй. Би бол сүүл үед ирчүүдийг бол магтмаар байдаг. Жишээ нь эргэжтэйчүүд одоо би нөхрийнхөө ажлыг сайн хиймээр байна. Залуухтай үг сайн л хэлсэн. Одоо ерөөсө болохгүй байна. Эхнэр гомдох гээд байна. Бид хоёрын хооронд асуудал үүсгээд байна. Эхнэр намайг чи надад хайргуу болсон юм уу гэдэг ч гэдэм үү тийм. Тэгэхээр тухайн хүнд нөгөө эргэжтэйд нь асуудал үүсэж байгаа нь би физиологитой холбоотой байх нь шүү дээ. Хэрвээ даралт нь ихсээд эхэлсэн бол хөвлийгэрээ таргалаад эхэлсэн бол тамиг татдаг бол чихрийн шиж өвчнөр 5 жилээс дээш өвтдсэн бол хэрвээ хамрын битүрдэг өвшө хамрын таславчийн мурилттай ч гэдэг юм уу тий. Өвшөө дээрэс нь одоо харшлын эм цацлаг маш их хэрхэргэлдэг бол ч гэдэг юм. Ингээд тэр бэлгийн үйл ажиллагаа нөлөөлдөг юм маш олон. Тэгэхээр эдгээр алан асуудлууд байгаа бол энэ дээр өөрийнх нь хийж чадах юу юм? Эмнэлгийн талаас тусламж авах зүйл нь байли. Энэ асуудлаа ялгаж салгаад чадах аза чадахгүй хүртэл явах хэрэгтэй. Аа тэгээд жишээ нь нэг хүнд таарсан эмчилгээ нөгөө хүнд таарахгүй. Яг тэгвэл би махад нь ч өөрөж ялна. Дэрэс нь шалтгаан ч өөрөж ялна. Аа тэгэхээр нөгөө манайхны нэг гол хийдэг баримтлалтдаг юм би бинт эмч болчдаг тий. Тий сайн ийлдэг шиг нэг зөвхнүүд. Ингээд нөгөө надад тэгдэг чи тэг. Чи тэгээд үдсч гэдэг юм уу тий. Тэгээд бүх юм асуудлуудыг туршиж үдсчээснэ сүлт эмчтэр ирдэг тий. Уг нь эмч зарим нь эмчтэр ирээд шууд амархан шийдэгдчихэж бас болох асуудал ээж болох юм тий. Тий. За тэгэхээр ер нь бол яг хуу тэгээд ирчүүд маань 40 гараад заад яг таны хэлсэмчлэн ингээд жаахан бэлгийн ажилт нь ийм жаахан муудаад ирж байгаа юм шиг санагдангууд ирчүүд бол одоо юу гэдэг виаграгийн төрлийн бүтээгдэхүүн ч гэдэг юм уу тий. За ингээд хэрэгэлтгээ. За тэгвэл эмэгтэйчүүд маань одоо бас одоо яг энэ цэвэршлийн үед тийм ээ одоо тэр нөгөө нэг өтрөө хураашаад байгаа энэ үеийг даван тулахад бас тэр урмлын гаралтай нэг бүтээгдэхүүн байгаа юм л да Франц юм. Тэгэхээр би болохоор ойлгохдоо цэвэршил гэдэг бол өвчин биш бидний бас л ингээл туулаал өнгөрөх нэг амьдралын мөчлөг юм аа уушаад. Тэгэхээр энийг зүгээр одоо ямар нэгэн одоо асуудалгүйгээр тайвч гэдэг юм уу те туулахын тулд бас бид нар бас ямар нэгэн дааварч гэдэг юм уу те илүү бас бэлтгэмэл урмлын гаралтай бэлтгэмэл хэрэглэж бас болох юм байна гэдэг ойлголтыг авчаад байгаа. Тэгэхээр энэ нь болохоор зэрэг нөгөө Франц юм нэг бүтээгдэхүүн байгаад байгаа маа. Одоо би бол ойлгож байгаа орол энгийн үнээр ойлгож байхад бол нөгөө эстроген гэдэг даавар багасльтай одоо багасаад байгаа шүү дээ бид нар чинь тийм. Тэр энийг л дэмжээд байгаа гэж ойлгоод байгаа хөөе. Тань таас энэ дээр тал дээр иноклим гэдэг бүтээгдэхүүнийг ярьж байна уу? Тийм. Иноклим гэдэг одоо Франц Инотек гэж компани бүтээгдэхүүн байдаг л да. Энэ болохоор ургамлын гаралтай биологийн нэмэлт бүтээгдэхүүн. Тэгтээ энэ маань одоо нөгөө даавар биш. Яг тэгэхээр дааврыг дур мэдэн хэрэглэхийг нэгдүгээр эмчнэр бол зөвшөөрдөггүй. Хэрэглүүл ямар тохиолдолд ямар тунгаар маш бага хэмжээгээр ямар хэлбэрээр хэрэглэх вэ? Уух уу? Лаагаар хэрэглэх үү? Үтрээний шахамлаар хэрэглэх үү? Үтрээний гелийн хэлбэрээр хэрэглэх үү гэдээ маш олон янз байдаг. Тэгэхээр эноклимийн давуу тал нь юу юм гэхэлэр одоо нөгөө ургамлын гаралтай эстроген төстэй үйлдэлтэй. Бэлгийн даавар төстэй үйлдэлтэй гэсэн үг. Тэгэхээр тэрний үгс үг юм гэхэлэр ер нь гол өөрийнх нь найрлага нь за би санахад одоо нөгөө ургамлын тосууд наран цэцгийн тос гэдэгтэй адилхан тийм тос шар буурцгийн тос тийм буурцгнаас гаргаж авсан хоёр төрлийн флавоноид гэж ярьдаг л да биологийн идэвхтэй одоо полисахарид гэж ярьдаг тийм нэгдлээс гол нь тогтдог. Тэгэхээр тэр хоёр нэгдэл нь болохоор яа гэмээ гэхэлэр за нэг нь за чар би нэрийн санаатахыг генистин а нөгөөх нь дайдсин гэсэн ийм хоёр биологийн идэвхтэй бодис байдаг. За тэгэд энэ хоёр бодисын гол үйлчлэг нь болохоор нөгөө соцны ханы хатуурлыг нэгдүгээр багсгаж өгдөг. Тэгтээ тархинд бас соцны хатуурлаас гадна юм мартах санах тий алцгийн мэри өвчний үед бүр энэ залтанд орж өгдөг ийм нэрлэгт орд юм байлээ. За бас өндөвчөнд үтрээнд одоо нөгөө хуурайшил явагдаж байгаа тэр өндөвчний эдис сонгомлоор нөлөөлдөг энэ саяны хоёр полисахарид нь. Тэгээд бас дээрэс нь одоо дээрэс нь цэвэршлийн өмнөх болон цэвэршлийн дараах цэвэршлийн насанд эмэгтэйчүүдэд гарч ирдэг хөлрөлт, халуун оргих, нүүр ингээд улс хийх, минчиг гэх юм тийм. Энэ шинж тэмдгүүдийг эрс багсгаж өгдөг юм. Бэлтмэл өгдөг. Тэгээд өөрөө энэ маань нөгөө ямар нэгэн гаж нөлөө байхгүй учраас өдөрт нэг хоёр шигээр юм уу нэг ширхгээр тухайн хүний шинж тэмдгийн хөнгнөөс хамаарад бүр 3 сарын турш курсээр нь хэрэглэхээр саяны шинж тэмдгүүд одоо
багсаад ирдэг. Ягаад нөгөө дааврын бүтээгдэхүүнийг хамаагүй хэрглэж болдоггүй вэ гэвэл зарим тохиолдолд өндөгчний хэрвээ хавдрын өөрчлөлт явж байгаа юм уу? Уман салцтын өөрчлөлт эднэр явж байгаа юм бол тэрийг дааврын зарим бэлтэмлүүд өдөөх юм бол хавдар үсэх эрсдэлтэй байдаг учраас дааврын бэлтэмлүүдийг эмгэгтэйчүүдийн эмчнэр дур мэдэн лав зөвлөдөггүй. Тэрнтэй адилхан одоо чинь эрэгтэйчүүдэд ч гэсэндээ бид нар даавар зөвлөдөг. Даавар зөвлөхдөө хэрвээ тэр хүнд төрөө булчирхааны хортой хавдар эзэн ихэлцэн уншлагдцсан бах юм бол бас зөвлөдөггүй. Тэгэхээр заавалжгүй төрөө булчирхааны шинжилгээ авч үзэжгаад яг нь тарж байгаа тухайн хүний одоо байдлыг нь үнэлсний дараа эмч энэ хүнд дааврын бэлтгэмэл болно болохгүй. Тэгэхээр нөгөө даавар төст үйлчлэгээтэй ургамлын гаралтай биологийн нэмэлт бүтээгдэхүүн гэдгээрээ энэ саяын бүтээгдэхүүн бол энэ клим бол маш их үр дүн сайтад тоцогддог. Гэхдээ энэ маань бас яг шууд эмчилгээний бэлтгэмэл биш гэдгийг ойлгох хэрэгтэй. Бас хөхүүл болон жирэмсэн үед бас хэрэглэж болдоггүй. Эсрэг залхуутай. Тэгээ би бас урд нь бас уншижсэн юм аа. Япон эмэгтэйчүүд тэгээ эсвэл нөгөө цагаалт эмэгтэйчүүдэд цэвэршэх хам шинж бага илэрдэг юм байна л да. Тэгээ тэр нь яагаад вэ гэдгсэн чинь шар буурцагны шар буурцаг хэрэглэдэг. Изофлавоноид гэдэг юм маш их өндөр агуулагддаг. Тэгэхээр нөгөө одоо бидний чинь нөгөө цагаан хоолтон хүмүүсий чинь гол хэрэглэдэг юм чинь сой мах, шар буурцагны мах, шар буурцагны одоо хийсэн бүх төрлийн юмнууд эд чихтэй дүпө гэдэг чинь бас шар буурцагнаас гаргаж авсан. За дээрээс нь шар буурцагны тосыг хэрэглээд идэг те веган хүмүүсийн. Тэгээд нөгөө талаас энэ хүмүүст нөгөө суцсны хатуурал маш их бага явагддаг гэсэн. Малын гаралтай уург өөхтөс суцсны хатуурлыг илүү их явуулдаг учраас тэгэхээр энэнийс хамаарсан нөгөө бифислогт гарч байгаа хөшрөлтийн процесс арай илүү удаан явагдана гэсэн ургамлын гаралтай. Тэгтээ эдгэр хүмүүс огт таргалдаггүй юу ч гэдэг юм уу тиймэрхүү буруу бас ойлголтууд байдаг. Таргалдаг, адилхан төлөвлөгөө хэрэгтэй болон зөвшөлтийн наснд ер нь бол эм био бэлтэмлээс илүү хөдөлгөөн маш их чухал үүрэгтэй байдаг. Айлч на эрэгтэй, эмэгтэй аль альнд нь тэгээ бас эмэгтэйчүүдийн хувьд гэсэндээ тамхи бас маш их зөрөг нөлөөлдөг. Тийм тэгэхээр тамхи татдаг бүсгүүчүүд байвал тамхи бас хай хэрэгтэй. За. За тэгээд би одоо Анонго компанийхаа одоо яг инокалимик бас альбиас нэрхтэйгээр оруулж ирд юм байлээ л дээ. Удалтай юм байлээ. Тэгээд би бас нэг авч ууж хэрглэж үзье гэж удаа. Ер нь бол одоо яг миний бол сарын тэмдэгт бол өөрчлөлт ороод эхэлсэн байгаа. Тэгээд би ер нь яг цэвэршилтийн ер нь процесс эхлэх гэж байна гэж би бас бодоод байгаа байхгүй. Тэгээд мэдээж одоо энэ эстроген даавар маань илүү их ялгарч ийж би нөгөө нэг эмхтээлэг тэр байдлаа би удаан хатгалах гэдэг аа гэж ойлгоод байгаа энгийн үнээр. Тэгэхээр бас энэ бүтээгдэхүүнийг ойхон бол нөлөөлөх юм болол гэж бодоод байгаа. Зөвлөдөө. Тийм. Тэгэхээр нөгөө биний алдагдах дээрэс нь өтрийн хураашх тий өтрийн чигшил тэгээд өндгийн эсийн боловсралтанд бас энэ бол сонгомлоор нөлөөлдөг. Тэр сонгомлоор нөлөөлдөг одоо үйлчлэг нь бол я харахгүй тэр төрөний биохими 2 одоо нэр хэллээ шүү дээ тий тэрнтэй бол шууд холбоотой байдаг тий тэгэхээр тэр одоо би ч гэсэн энэ климиг бас сэргэлжсэн л та тэгээд илүү сайн мэдээд юм л та тий тэгэхээр нөгөө манад дааврын бэлтгэмэл гэдэг асуудал чинь бас их ярвагтай шүү дээ тэгээд би бас эмгтэчүүд юмчээс одоо асуухлаар ийм төрлийн юм хэрглэж байвал бас их зүгээр гэдгээ гээд энийг бол заавал зөвшөлт эхэлсэн ч эхлэхгүй ч байсан гэсэн ер нь бол одоо 40-с дээш насны эмэгтэйчүүдэд одоо нэг удаатай 3 сар хэрэгтэйд хэрвээ ямар нэгэн шинж тэмдэггүй бол хэсэг завсралж агаад дахиад хэрэглэх юм уу юм бас боломжтой бүтээгдэхүүн. Тэгээд энэ маань өөрөө нөгөө биологийн нэмэлт бүтээгдэхүүн учраас заавал эмчийн жор шаарддагдтгүй. Тэгээд ямар нэгэн тийм гаж амт байхгүй бас дэрэс нь уухад эмчичгийн юм хөрхэн чичгэн гэлбэр эмжээтэй учраас элдв үе амир залхихад төвхтэй биш юм билээ. Зөв. За. За ингээд та тэрэ ер нь бол ярилцах цаг маань өндөрлөх тийшээ хандчихээн. Тэгээд яг өнөөдөр бол эмчээгээ одоо эрэгтэйчүүд ирчүүд маань тийм ээ бидний одоо энэ цэвэршилтийн үед одоо бас янз бүрийн характер гардаг гэсэн одоо надад арилж илрээгүй л байна л та. Тийм нөгөө нэг ингээд уурлаж бухимдах гинт тийм одоо гомддог, үйлдэг, тэндэг тийм. Тийм энэ үед нь бас тийм ирчүүд маань ойлгоод тийм яг бас сэтгэл
санаагаар ч юм уу дэмжиж өгөх хэрэгтэй ах тийм. Таас энэ таал ер нь бол баг эртчүүдээ төлөөлж байгаа шүү дээ. Ер нь харин тийм. Тэгэхээр би бас эртчүүдийг мэн бас сайн ойлгоосой гэж хүүхднүүддээ хэлмээр байна л та. Яг тэгэхээр эртчүү үн ч гэсэн ялгаагүй өөртөө уцаартай болдог, нойргүйддэг, өшөө дээрээс нь сэтгэл санаагаар ундаг. Яг тэгэхээр нөгөө урдын эрч хүч нь алга болчихдаг. Булчингийн маас нь багасчдаг. Тэгээ нойргүйдэд ирдэг. Тэр үед нь бас эртчүүдийн мэн ойлгоорой бүсгүүчүүдээ. Тэгээ дээрээс нь бас эртчүү үний хөвчрөл нь бас сулраад ирэхлээр эртчүүдээ илүү сайн бас халамж анхаарлыг боддоор нь буюу одоо жишээ нь хүрэлцэх байдлаар шодоо төмсгт нь хүрэх илэх үнсэх таалах юу гэдгийг тийм энэ бас үйлчлэгийг үзүүлж ивэл өөрсөнд нь эргээд харилцсан бий энд ашигтай шүү гэдэг. За алгалаа. За ингээд гомдох байх гэж бодож байна. За ингээд цэвэршилтийн үед болон дараа ч гэсэн дотн харилцаагаа хэвээр авч үлдэх нь бол боломжгүй асуудал биш юм. Тэгээ секс бол хүний амьдралын чадвар, эрч хүч, сэтгэл санааны доктортой байдал зэрэг бие махбодийн болон сэтгэл зүйн асуудлуудтай хамгийн их уялдаа хамааралтай байдаг зүйлээ. Тиймээс одоо эмэгтэй хүний нас насны сексийн амьдралын давтамж болон итвэх өөр өөр байдаг ч энэ нь аль ч цаг үед авах сэрэл мэдрэмжийг хэвээр мэд үргэлжлүүлэх нь чухал. За ялангуяа цэвэршилтийн дараа дахин өөр амьдралын мөчлөг, шинэ амьдрал эхэлж байна гэж үздэг учраас тийм ээ. Энэ үед мөн нандин харилцаагаа хэвээр авч үлдэхийн тулд одоо энэхүү подкастыг та бүхэндээ бэлдэн одоо тавилуулж байгаа хүлээ. За тэгээд өнөөдөр бас миний урилгыг хүлээн аваад хүрэлцэн ирж, маш сонирхолтой яриа өрнөс санаалсан амжилттай баярлалаа танд ажлын амжилт хүсье. Баярлалаа. Таны хамт олтноос ажлын амжилт хүсье. За баярлалаа танд. За энэ үрээд өнөөдрийн манай подкаст маань үргэлжилж байна. Тэгээд дараа дараагийнхаа подкастуудаараа илүү сонирхолтой яриа өрнүүлэх болно гэдэгт итгэлтэй байна.